эмэгтэй хүн тэгээ ингээд намайг жирэмсэн гэдгийг амар болгоо тэр талаас минь ингээд амар хүндэж яриад исэн учраас яг ингээд би ч яг төрөх төгсөн жирэмсэн эмэгтэй учраас тэр нь ингээд надад айгүй нөлөөлсөн учраас би зүгээр итгээд исэн нэг юм ээж хичгээ санаад тэгэл юм лөвөрдүүлэх процесс юу болсон мэдээж залуу гэр бүл тэгээ ингээд жирэмсэн байдаг яах вэ гэдэг дээр юу н асуудал маш хүнд байгаа. Гэтэ юу нэ маш муухай байдаг юм байна. За Үнгүүц хэмээн зарын саят болон бусад зарын булангуудад цахим зар байршуулж бусдыг заллах тохиолдол нэмэгдэх болсон. За тэгвэл эдгээрийн нэг болох байр түрээслүүлэн гэх зарын дагуу холбогдож заллуулсан гэх хэрэгтэй бид ярилцах гэж байна. За тэгэхээр хоёлаа анх хизээ яаж заллуулав гэдгээс яриг эхэлье. Саяхан болсон 7 дугаар сарын 29-ны өдөр ер нь бол нэг өрөө байр түрээслэх шаардлагатай болоод Үнгүүц хэмээн саятаас байр түрээслүүл нь орон сууц түрээслүүл их зарын дагуу мэдээллүүдийг хайж байсан. За өмнө нь бас 1-2 удаа ийм залхинтай таарсан. Гэхдээ энэ бол залхин шууд нэг байр авч үзүүлэхгүй мөнгөө нэхэдээс учраас залхин байж болцсошгүй байна гэд 1-2 удаа бол тэгээд өнгөрөөсөн. Миний хувьд бол нэг 7 хоног хэртэл нэг 7 хоногийн 3-4 өдөр л орж зар хайхтаа ингээд хэд хэдэн залхинтай таарсан. За эцэст нь нэг өглөө бол 7 сарын 29-ний өглөө нэг өрөө байр 1 сая төгрөгөнд за нэг дээр нэг гэсэн нөхцөлтэйгээр түрээслүүлнэ. Гэт байрныхын хувьд бол маш цэвэрхэн байр байсан. Манай Монголд ч юу нэгээд яг байр түрээслэн гэхлээр хамгийн гол асуудал нь цэвэрхэн байр байдаг. Цэвэрхэн байр байсан учраас бас нэг орчих санаатай түрээслэгч эзэн рүү ярихад бол 30 гаруй насны гэмээр эмэгтэй хүн байсан. Тэгээд би ингээд хүртээгөө суух юм бид хоёр тогтмол ажилтай. За би өөрөө юм жирэмсэн эмэгтэй хамаа надаа ингээд цэвэрхэн орчин хэрэгтэй учраас танай байр маш их таалагдчихна. Ингээд төлбөрийн нөхцөлийг нь 3 дээр нэмэх нэг болгоод бүр нэмээд бид хоёр ингээд түрээслээ сууя гэдэг саналыг тавьсан. Хариуд нь бол нөгөө түрээслүүлэгч эзэн буюу зар тавьсан хүн нь ижлээ гэд нэг юм хаягнаас зар тавьсан байсан. Тэр эмэгтэй нь болохоор буцаагаад жирэмсэн эмэгтэй бол ингээд цэвэрхэн орчих хэрэгтэй тийм үнэ тэргээд маш найрсаг амар юм ойлгож байгаа шинжтэй юм уу ярьсан болохоор айгүй итгэцэн. Тэгээд эгч нь одоо удахгүй ажилдаа хамаа ажиллаа тарангууд 4 өнгөрөөгд гарч очиод байраа үзүүлчихнэ. Доронтоос болон бусад ийм хөдөө газруудаас оюутнууд ирээд ер нь 20 дээр нэмэх нийгмийнхээр бас ингээд мөнгө урьдчилгаагаа шилжүүлэхээ сайн миний дансыг авчиж байжна. Гэт харна би ч өөрөө нөө байрнаас гарах болчихсон. Холгомдчихсан нөхцөл байдалтай байсан учраас за тэгвэл би илүү мөнгө шилжүүлж явуулчихлаа. Тэгээд та бусдын төр байлгаж яж болох уу гэж байгаад урьдчилгаа олох 2 сая төгрөгийг 7 сарын 29-ний 12 цаг 40 минутанд ингэж шилжүүлсэн байдгийг болтгоогийн ижил цэцэг гэдэг хүн рүү буюу ийм данс руу тэгээд шилжүүлчихэд за баярлалаа ирлээ гिचээ зараа ерөнхийдөө бол устдахгүй байгаад байсан. Зарыг устгахад тодорхой хэмжээний хугацаа ордог юм болов зарим байр руу яхаар ус муу орсон гэж хэлээд идэх юм чинь гэж бодоод тэрийг нь бол нэг их тоогоогүй. За тэгээ үедэл өдөр 15 цаг буюу 3 цагийн үед дахиад нөгөө түрээслүүлэгч маань залгаад 3 нийлэн өнгөрч хаад дахиад сая 5 зүгээр чичээ. Их чинь ингээд нэг юм зээлтэй юм аа. Тэрийг ингээд 5 цагаас өмнө яаралтай банк орч хөлгүй болох байчаад гисэн нэг юм амар учир битүүлэг байдалтай ярьсан. Тэр үед ер нь заллин юм биш үсттэй гэж ер нь жоохон айж сэжиглэж эхэлсэн. Тэгээд мэдээж нөхрөтөөр бол огт мөнгө явуулаагүй. За тэр даруй битээр 4 өнгөрөөгөөд удахгүй 5 гэд уулзах гэсэн тэр эмэгтэй те. Байр нь бол хүнсний дөрөвт байрлах нэг өрөө байр. Нэг зураг байсан. За тэгээд битээр Үнгүүц хэмээн дээр тавигдсан зарынхан дагуу зургийг нь Google дээр оруулж агаад хайж үзэхэд бол шал өөр Facebook группүүдээр 2 өрөө байр зарна гэсэн зарн дээр явж исэн юм 2 өрөө байрны зургийн нэг өрөөг нь тэг шал өөр байрны 0 молтой нийлүүлээд ингээд тавьчихсан зар болж таарсан. За тэр даруй бол битээр хамгийн түрүүнд эхлээд ямартайч нөгөө эмэгтэй рүү ярих шидэд нөгөө эмэгтэй рүү ярихад би одоо ингээ хүнсний төрөлхөөрийн номин дээр ирсэн байна. Та ярих төвхөр дээр ямар ч тийм залилан байлан байхгүй гэдгсэн. За тэрнийхэн дагуу бол бид хоёр
явж очиход бол мэдээж ирээгүй. Яг одоо очиж 20 минут хүлээж байгаа ч гэдэг яг 20 минутын дараа уцаа салгаад ингээд алгуулсан байгаа. За энэ хүртэл бид хоёр ер нь төвчээртэй ингээд хүлээгээ цагтаад мэддэхгүй ч юм уу ингээд байсан нь бол одоо төрөслүүлэгч талаар залилуулсан одоо миний бол мэдээж маш том буруу болсон. Гэхдээ нөгөө талд ингээд яг эмэгтэй хүн тэгээ ингээд намайг жирэмсэн гэдгийг амар болгоо тэр талаас минь ингээд амар хүндэж яриад байсан учраас яг ингээд би ч яг төрөх төгсөн жирэмсэн эмэгтэй учраас тэр нь ингээд надад айгүй нөлөөлсөн учраас би зүгээр итгээд байсан нэг юм ээж хичгээ санаад тэгэл юм лөвөр дулах процесс юу болсон. Тэгээд ямар тийш лөвөр дулцснаа мэдээд тэр даруйда цагдаагийн 102 утсанд дуудлага өгч бүртгүүлсэн боловч аль хэдийн нэлийн 5 6 цаг өнгөрсөн байсан учраас дансан дээр нь ямар ч барилт хийх боломжгүй болсон байсан. Тэгэхээр цагдаагийн одоо харьяа дүүрэг тэндээ очиж өргөдөл гаргах хэрэгтэй байдгийн байлээ. Тэгээд цагдаа нар зөвснээ давуу тэндээ очиж мэдүүлгээ өгөөд өргөдлөө гаргасан. Цагдаа нарын хэлж байгаагаар бол үнгүүцэг юм болон бусад зарын сайтуудаар ингэж зайлдаг ер нь тодорхой хэдий иргэн байдаг бараг дансыг нь хараад таньдаг болчихсон гэдэг. За гэвч энэ данс нь бол яг тийм танил ижил данс бол байгаагүй. Гэтэ ер нь ийм залилан маш их байдаг гэсэн. Гэтэ ер нь энэ бол иргэний ер нь өөрсдийнх нь маш их анхаарал болгоомжгүй үйлдэл мэдээж үзүүлэхгүй ямар ч гэрээ байхгүй цаас байхгүй тохиолдолд урьдчилгаа байлаач байранд манд хүн орлоо гэж байлаач ер нь ямар ч тохиолдолд мөнгө шилжүүлэх нь ер нь буруу юм билэ. Тэрнээс гадна манай ихч бас саяхан найрамдал цуслаа явуулна гэсэн зарын дагуу мөн л мөнгө шилжүүлээд л өрт болсон. Тэр бол дан өсвөр насны хүүхдүүд байлээ. Гэвчлээ ийм гадуур заллин бол маш их байгаа юм билээ. Тиймээс би бас өнөөдөр энэ алдсан 2 сая төгрөгөндөөч биш утгууд ингээд намар болоод оюутнууд маш ихээр Улаанбаатар хотод ирж байгаа учраас тэр эмэгтэй бас зараа устгахгүй өдөржин үнгүү цэгмэн дээр байршуулаад залгах болгонгоо завгүй гэдээсэн. Тэгэхээр энэ эмэгтэй бас маш олон өөр хүмүүс ярьж ингээ мөнгө шилжүүлсэн байх гэж юу бодож байгаа. Тэг өөр нэг хүнийг яриулж үзүүлэхэд бас ингээл хүлээж аваад мөнгө шилжүүлчихээ гэдээ дансаа явуулсан байсан. Би аль хэдийн мөнгө явуулсны дараа тэгэхээр ерөн заллиг ингэж явагддаг юм байна. Тэг ямар ч 2 сая төгрөгөөр ингээд л урд болчихсон байдалтай байгаа. Тэгэхээр яг уг үйл явдал болоод 3 хоног өнгөрсөн байна тий. Энэ хугацаанд цагдаагийн байгууллагаас ямар арга хэмжээ авсан бэ? Одоос цагдаагийн байгууллага одоо цагдаа шалгагдаж байгаа хэрэг ямар шатд явж байгаа бол тэр талаар танд мэдээлэл өгсөн бол. Ер нь бол цагдаагийн байгууллагад мэдэгдэнгүүт хэрвээ залилуулчаад цагдаагийн байгууллагт 3-4 цагийн дотор залилуулснаа мэдээд мэдэгдэх юм бол шууд шилжүүлсэн дансан дээр нь барилт хийж агаад таны одоо миний ингээд зээлүүлсэн мөнгийг буцаад өгчих боломжтой байдаг юм байна. Гэхдээ би миний хувьд бол удацсан тохиолдол байсан. Зарим хүмүүс бол 1-2 хоног ирдэг, зарим нь бүр ингээд хайчдаг. Тэр нь ингээд залгичдыг давраах ер нь гол нөхцөл нь болж байгаа юм байна. Тэгээ цагдаагийн байгууллага бол тэр даруй бүртгэж аваад дансныхын мэдээллийн дагуу шалгаад бүртгэлтэй дууралтын залгаж үтсэн боловч мөн л авахгүй буюу авчаад дуурахгүй ийм нөхцөл байдалтай байсан. За тиймээс надаас ер мэдүүлэг авчаад нэг хариуцсан мөрдөгчд шилжүүлж өгөөд тэр мөрдөгч нь миний ингээд асуудлыг шалгана гэсэн боловч одоогор бол 3 хоногийн дотор ямар нэгэн мөрдөгчд хариуцуулсан юм бол алга. Энэ нь бас нэг талаараа залгигчдыг бүр давраах эднэр ингээд угаас цагдаад мэдэгдэдэггүй штэ гэд нөхцөл нөгөө талаараа цагдаа нар маань бас иймэрхүү заллингийн шинж дээр магадгүй үнийн дүн баг болохоор тоохгүй ч магадгүй л гэхдээ ачаалттай ч гэж магадгүй. Гэхдээ л энэ нь цаавар энэ ч одоо ягаад энэ 2 сая төгрөгийг жишээлбэл бусад хүмүүсийн тэр мөнгийг бол 1 хоногт бол миний бодлоор за яг дансаас татлаа гэхэд үүш барагдуулах боломж бол ховор штэ. Гэтэл одоо ингээ 3-4 хоноод чар нөгөө мөнгөө аль хэдийн нэг юм болгоод идчихсэн, уучсан буцааж өгөх төлөх ямар ч нөхцөлгүй болчихсон байх боломжийг нь бас бүрдүүлж өгч байгаа юм болов уу гэж бодсон. Ядаж нэг мөрдөгч хариуцж аваад энэ данс эзэмшигч рүү яриад цагдаагийн байгууллагаас ярьж байна гэдэг нэг мэдээлэл өгсөн байсан бол тэр хүмүүс ихэнх шатанда хугацаануудаагүй учир бодоод ч юм уу хохирогчий гэдэг буцаад хохируулгүй болгох боломжтой байсан болов уу гэж бодож байна. Тэгээ энэ тохиолдлуудад хүн нь бол ялаач баригддаг, залилын сүнэн яа тэгэхээр хэдийн холбогдоо байсан ч гэсэн надад утасны дугаар болоод дансны мэдээлэл нь үлдчихэж байгаа. За эдгээрийн дагуу хүүсээр хагаад ямар ч залилагчийг бол маш хурдан олж тогтоох боломжтой байдаг цагдаагийн байгууллагаас надад хэлсэн. Гэхдээ ер нь ийм байдлаар маш олон хүний залилсан байдаг учраас хохирогчд маань ингээ мөнгөө эргүүлж авах
боломж нөхцөл ер нь дийлэх хувьд байдгүй гэдгийг бас цагдаагийн байгууллагаас ерөнхийдөө шууд хэлж ийлээ. Мэдээж бидний анхаарал сэрэмжээ алдсан дээрэс нь мэдээлэлгүй байсны буруу гэж байгаа. Гэхдээ залхигчид бол үнэхээр одоо супер юу гэмт толгой эргүүлэлт бол үнэхээр аимшигтэй сайн амар хүнд итгэн үнэмшүүлэх тал дээр бол үнэхээр сайн ажилтдаг юм байна гэдгийг би эндээс бас олж харлаа. Тэгээд дээрээс нь цагдаагийн байгууллага маань бас хурдан шуурхай ажиллаад энэ талаар бас мэдлэг мэдээлэл түгээхгүй бол удахгүй ингээд одоо намар болохоор маш олон байр түрээслэх шинэ оюутан хүүхдүүд ирдэг. За муу одоо ярамгаас хүмүүс хотын төв рүү орж ирэх ч гэдэг юм уу. Ер нь байрны түрээслүүлэгчид маш их нэмэгддэг учраас түрээсийн үн ч гэсэн дагаад нэмэгддэг. Яг энэ үеэр үнгүүцгийн мэд жишээлбэл би одоо 4 өдөр зар хайхад ингэж олон залхинтай таарчаад нэгэнтээ нь одоо энэ арайч залхин биш үлгүүдэ гэсэн юмдаа залхиулчихж байгаа учраас иргэд маань бас маш сайн сэрэмжтэй байгаасаа цагдаагийн байгууллагын дээр ямар нэгэн сэрэмжлүүлэх мэдээлэл гаргаж бас зарим нэг дээр нь шуурхай ажилласаа л гэж өмсч байна. Та хоёрын хувьд бол ингээд шин залуу гэр бүл байна тийм ээ. Дээрсэн чи өөрөө ингээд бие давхар болчихсон. Тэрийгээ ч гэсэн нөгөө хүмүүстэй хэлсэн байна. Гэтэл за энэ бол өөрийн чинь хэлснээр одоо их мөнгөнд дүн биш хийж байгаа ч гэсэн мэдээж тодорхой хэмжээний цохилт болсон баг. Анх ерөн залилуулсан гэдгийг мэдээд өөрт чи ямар санагдсан. Мэдээж цохилт болсон баг тийм ээ. Их мөнгөнд дүн биш гэж ер нь бол Монголд битүүрт байр түрээслэхээр ингээд ер нь битүүрийн боломжтой түрээсээ нэг өрөө байр тэгээд дээд лимитэнд ер нь 4-5 сая. Гэхдээ битүүрт яг бэлэн гар дээр байж байсан нь бол 2 сая гаруй төгрөгөл байсан. Яг тэрийг шилжүүлсэн. Тэгээд буцаад ирэх цохилтол мэдээж амар айлгэр авч явах гэж байгаа нөхөр маань мэдээж маш их стресстэй. Яагаад ингэж вэ гэн би ч өөрөө бас ингээд харьцангуй ингээд мэдээлэл сайтай ажил хийдэг би тийм байж би өөрөө яагаад юм алдаа гаргаж байгаа гэж маш их стресссэн. Гэхдээ мэдээж бид өөр бол хамгийн түрүүнд хүүхдээ бодоод одоо ер нь юм тайван байгаа. Би ч өөрөө жирэмсэн учраас жирэмсэн мэдүүний хамгийн гол юм тайван байхгүй болохгүй. Тиймээс өтөр аль болохоор нэгнийхээ дэргэд ер нь ингээд тайван байх ч юм уу юм байгаа. Гэтэ ер нь мөнгөө олж авахгүй гэдгийг бол мэдсэн. Байрнаасаа одоо байгаа байрнаасаа бол нүүгээд зайлшгүй нэг байр нүүж орох шаардлагатай байсан боловч ингээд одоо түрээсийн боломжгүй болчихсон. Энэ нөхцөл байдал бол мэдээж маш хүнд байгаа. Тэгээд одоо хашаа яах вэ? Мэдээж залуу гэр бүл тэг ингээд жирэмсэн байдаг. Яах вэ гэдэг тэр хүрнэ асуудал маш хүнд байгаа. Гэтэ ер нь маш муухай байдаг юм байна. Тэгэхээр одоо битүүр чи ингээд ядаж гэхдээ битүүр бол хотод ингээд бас удаа ажил төрөлтэй хүмүүс болохоор ямар нэгэн арга болоод битүүр л ингээд байчих болж байгаа. Гэтэл хөдөөнөөс орж ирж байгаа оюутнууд маань мөнгө шилжүүлсэн, урьдчилгаагаа шилжүүлсэн байдаг, байраа тохирсон байдаг. Орж ирээд тендамтайгаа буулаа ямар ч байр байхгүй. Энэ хотод газар мэдгүй тэр хүмүүс одоо яах юм бол сайн мэдгүй л амар өрөвдөж байна л та. Тиймээс бас би өнөөдөр болцсон процесс очуулсан яриад энэнийг маань нэг 100 гişin маркет 10-20 оюутан ч гэсэн үзээд тэр аав ээжийнхээ мөнгийг төлөвлөлт болохгүй өнгөрөөсэй гэсэн дэлхийн дээрээ сууж байна. Мэдээж битүүр тал маш хүндэл цохилт байсан. Төлөвлөлт болчлаа гэхэр ч угаасаа маш муухай юм бэл. Хүнд ингээм амар итгэжээ төлөвлөлт болчихно гэдэг чинь маш муухай. За өөрийнхөө бодит кейсийг одоо бусдад сэрэмжлүүлэх болох үүднээс хуваалцсан танд баярлалаа.